Өө яахан та бахаа тэр юу ярьж байгаа юм? Цэстэ тийм багш. Яахан гэв чи зүгээр яахан тий зүгээр. Өө яахан та бахаа тэр юу ярьж байгаа юм? Цэстэ тийм багш. Яахан гэв чи зүгээр яахан тий зүгээр. Оп, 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 оп. Oppan Gangnam Style. Оп, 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 оп. Oppan Gangnam Style. За сайн бацхан уу? Залбат тий та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр тэгэхээр залбат тий хаана ирсэн байгаа юм бэ гэхлээр Солонгосын Gangnam дүүрэгт ирсэн байна. Та бүхний сайн мэдих PSY-ын дуулсан Gangnam Style гэдэг үү тий. Тэр дүүрэгт ирсэн байна. Тэгээд за өнөөдөр энд яах гэж ирсэн бэ гэвэл Солонгосын айл үйлдвэрлэлийн ажил юу н хэрхэн яаж явагддгийг та бүхэндээ сонирхуулъя гэж бодлоо. Манай найз DJ NASA өнөөдөр энэ төвлөлдөгт оролцох болсон байгаа. За тэгэхээр би бол айл руу шууд ирсэн байгаа. DJ маань манай найзууд саамшил дээр офис дээр очоод цугларцгаагаад захирлаа сайн өнөөдрийнхөө айлын хаяг тэр бүх бичиг баримтуудаа аваад хөдөлж байгаах. Одоо баг ирж гин гэсэн удахгүй хэдэн минутын дараа ирэх хаа. Тэгэхээр Солонгос улсад амьдарч байгаа манай дийлэнх Монгол эрэгтэйчүүдийн хийдэг ажил бол яалтч хүн айл үйлдвэрлэлийн ажил буюу ISA гэдэг ажил байгаа. Тэр ер нь солонгосчууд ер нь яаж нүүд юм бэ? Нүүлгэлтийн ажил Солонгост хэрхэн явагддаг юм бэ? Золбат хийх тав хүн дээр өнөөдөр нэг нэгэнгүү танилцуулж үзүүлэх болно. За тэгэхээр энэ байрны гадаа энэ талгнуудаа гарга хайцсан байгааг та бүхэн харж байгаа. Тэгэхээр манай монголчууд энэ цэцэг гэж ярьдаг тийм. Цэцэг түнэ, цэцэг түнэ, цэцэг түнэ. Солонгосчууд өөрөө их сонин нүүхтэй ер нь мууцсан тавилах юм уу? Эсвэл нөгөө герт нь орохгүй талгнуудаа ингээд шууд хайчдаг. За энд нэг бөөдөн харагдчихээ. Энэ жоох хөхтийн төгөлдөр хуур байх шиг байна. За өнөөдөр нэвтрүүлэгт оролцох манай DJ NASA. За. За нүүлгэлтийн ажил. Үзэгчтэй, Золбоо ТВ-ийн үзэгчтэй мэдлэхгүй. За Золбоо ТВ-ийн үзэгчтэй өглөөний мэнд хүргэе тэгээд. Өнөөдөр ажилдаа ISA ажилдаа гараад явж байгаа. Тэгээд айлд ирсэн. Айл нүүлгэлт. Хоёр талд лефтээ зөв. Айл нүүлгэлт одоо анхнаас нь ахуулаад дуустал нь яаж явахыг та бүхэнд харуулах болно. За амжилтсэй. За баярлалаа. За ажилдаа ороорой. За. За одоо манай DJ өнөөдөр нүүлгэхэд хэрэглэх багаж зэвсгүүдээ буулгаж байна. Тэж өнөөдөр ачаа ихтэй айл байгаа юм. Ер нь нэг том 100 тонны юм шиг. Тэгээ 1.5 гэдэг чинь нийт 7.5 тонны. Айл байгаа. За манай галтааг нь хариуц. Игч маань байна. Солонгос игч. Бусд нь бол бүгд манай монголчууд ажиллах юм байна. Энэ машиныг пиг дүүргээд энэ портрийг дүүргэнэ гэсэн үг. Айл эзнээс бичлэг хийх зөвшөөрлийг асуухад айл эзэн би юу хийх ёстой вэ? Би танд яаж туслах вэ гэхэд нь би үгүй та надад туслах шаардлагагүй. Би зөвхөн найзуудынхаа ажил хийж байгааг л бичих болно гэж хэлсэн. Айл эзэн маш дайчгүй сайн хүн байсан учраас бичлэг хийхийг зөвшөөрсөн байгаа. За тэгэхээр манай нэг найз минь нэг өрөөнд орж ирээд өнөөдөртөө энэ рүүг бүгдийг одоо боож баглаж дуусгах гэсэн. За Солонгос нүүлгэлтийн ажил гэдэг маань айлын эзэн бидний үйлчлүүлэгч болохоор бид нар хэлсэн хүссэн бүх зүйлийг хийж өгөх ёстой байдаг. За айлын эзэн өглөө бараг босоод унтчихад босоод үлдсэн зүгээр бүх зүйлийг бид нар хийнэ гэсэн үг. За та бүхэн анзаарч байгаа бох ер нь энэ ширээний тавир дээр байгаа ном, дэвтэр, одоо юу гэдэг нь бүх зүйлийг манай залуучууд боож багладаг байгаа. За боож баглах гэхлээрээ бас учир утгагүй бүгдийг хайрцаханд чихнэ гэсэн зүйл бол биш.
та бүхэн сая анзаарсан бах бүгдийн номерлж тавиад яг тэр байсан байнд нь эмгэцэгцтэй тавьж өгөх бас маш чухал. За энд бас нэг өрөө харагдаж байна. Ингээл ерөөс ор хүнчлээ хураагаа уу яг энэ чигээрээ бүгдийн бид нэр хэрэгсүүг. За энэ унтлахын өрөөнд нь манай багийн ахлагч ордог ийм юмстайгаа. За яагаад вэ гэвэл унтлахын өрөө галтайгаа хоёрыг бол айлын эзний сэтгэлтэл нь хүртэл нь маш сайн хийж өгсдөө. Тийм ч жоохон хариуцлагатай багийг ахалж байгаа нь бол ихвчлэн унтлахын өрөө лөө ордог. За тэгээд гурван дээр ачаагаа боож баглаад нэг нь лефтэнд яваад нэг нь доор бууж ирсэн ачаагаа машин руугаа ачаад бижигнүүлж өгөндөө. Я мана. DJ наса. Ачааг машинда ачиж байна. За энэ ачааг машинда ачна гэдэг бол бас тийм хин дуртай нь хийгээд байгаа ажил биш. Айлын имийг эвдэж хавдахгүй шиг болгоомжтой хийх болохгүй. За DJ наса бол одоогийн байдлаар их нямба айтайхан ачсан харагдан. Гэтэ энэ жоо завсар цай гараад байгаа юу? Ачааг ачиж байгаа. За ажил хэр явагдаж байна? Ямар хөө вэ? Ажил хийж байгаа байна. Ажил багийнхаа нэг гишээнийг доошо буулгаж байгаа хэрэг. Ягаад гэвэл итгэж байгаа учраас тийм. Тэгэхээр нөгөө манай хэд чи 50 ажиллаж штэ. Эсвэл би дээр ажиллах ч юм уу ингээд салбилж хийдэг хэрэггүй тийм. Тэр хамаагүй бол нөгөө нэг айлын минь гол гол гүйцэтгэл нь болох эвдлэхгүй хийх нь хамгийн чухал хэрэггүй. Тэгэхээр айгүй найдвартай хийх хэрэгтэй. Тийм ер нь Исаиг хэр болчих найдвартай штэ. Исаигээд би чи 11 онд арбитраар гарчлаа штэ. Тэгсэн чи дарга намайг нөгөө чумпакс аваад ирсэн чи би том Нөө ибл багс аваад ирсэн. Тэгээ наа 10,000 төгрөг гэрлэг хайр гэ таксинд суугаа явжал шít. Тийм дүү хөртлөө байд шít. Аа фаш мэдгүйгээд эзэн цай уулаа. Тий, 11 онд, 2011 онд. Тэгээ одоо гээ бодгоч 7 8 жил болсон шөө. Исаагээд. Тий, ер нь. Тэгэл ер нь Исаа хийгээл Исаагаар манайхан бүгд л ер нь амьдралаа залгуулж явчих солонгос тий. Бүгд л мэдчихэж байгаа. Тэгэхээр нуруугаал хамгийн гол хайрлаж явах хэрэгтэй гэж боддоо шít. Тэгээ нуруугаа аюу хайрлаж явах хэрэгтэй. Ягаад гэвэл бид нар чинь ямар Солонгост үүрд байхгүй шүү дээ тий. Хүмүүст байжгаад Монголд очиж амьдрах учраас бид эрүүл биетэй очимоор авч шүү дээ тий. Тэгэхээр бид нар гол нь яйлнал гэдэг аль чинь их нуруунд жоохон асуудалтай ажиллахгүй. Ер нь бол хүнд байж. Тий, дандаа л хүнд юм зөөн, ачин, буулган, задлан тий. Ихэдэл хүнд л ажил гэдэгт ордоо шүү дээ ер нь. Амжилтсэй болгоомжтой ажиллаарай. За. Өөр нэгтэй жоохон удаа хөдлөөд нэ жоохон хурдан хурдан хөдлөмөр хай. Яг хүүтэн боглохоор нөгөө нэг юу байна л дээрээс юм ирээгүй байгаа хүлээж байгаа болохоор тэгэл жоохон даа. Дээрээс юм ирэхгүй тий өөрөө дээшээ гараад буулгах гэсэн. Уу яг хаа дээшээ гардаа штэ. Бидээс гараад дээшээ доошо яваа. За тэгэхээр одоо яг цаг өглөөний 9 цаг 30 минут болж байна. Тэгэхээр бид нар ажлаа 8 гэж эхэллээ. Тэгээ за 8-гийн ихсэн гэдэг чинь одоо манай Монгол 5 залуу ирсэн бол дээр пижигнүүлж чинь цаг 30 минут гэхэд ер нь бол дээр бүх юм нь боогоо дуусгачлаа. Одоо ер нь ингээд ганц цаг буулгах юм бол
машин ачаад ор хайл руугаа бид нар одоо хөдлөх юм шиг байна. Бас хансныг бодоод аюу цэвэрхэн амьдртаг гайгүй ачаатай айл байна. Зарим нэг айлууд л бас ачаа нь амар их байдаг. Би өнөөдөр ачаа нь амар их байгалуу гэж айжсэн бас сансныг бодоод гайгүй ачаатай айл байна. Тийм ээ дижээ. Тавлын юм да. Жохлын юм да. За ингээ манайхан чин дээр гурван боогод нэг нь доор ачаага машин руугаа ачаад нэг нь лефтэнд яваад ер нь нэг иймэрхүү процесстэй бол явагдчихээн. Гэтэ ууг нь бол нэг миний хэлсэн садарын машин нэг шатаар шууд автоматар шатаар буулгасан бол ажил хамаагүй хурдан явагддаг. Гэтэ өнөөдөр хоёр талдаа лефт болохоор бас жоохон төвөгтэй байгааг та бүхэн бас анзаарч байгаа бах. За манай тэр DJ тэр ямар мундаг тэр машин руу гаргаж байгааг та бүхэн сайн харсан бах. Патак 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 DJ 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 хурдан хөрч хөрч гэж хурдан хурдан хурдан. За одоо энэ бол буруу шүү болохгүй шүү хурдан хөдөлчихгүй. Хурдан хөдөлчихвэр айл ямиг эвдлэх юм бол асуудалд орох учраас айл болох таваараа. Болгоомжтой хамгийн нэгдүгээрт болгоомжтой ажиллах хэрэгтэй. Тийм үү DJ? Айл ямиг эвдлэхгүй эвдлчихээд бас нөө нэг нүүдгэлтийнхаа мөнгийг авч чадахгүй бас тиймэрхүү тохиолдол зөндөө байдаг хөх те. Тэгвэл ер нь айл ямиг эвдлсэн тохиолдол яадаг вэ? Эвдлсэн тохиолдол бол саамчлаас ашиглахална. Офисаас. Тий, офисаас ашиглахална. Тэгэнгүүтээ бид нэр өөрсдөөс багаараа ингээд дундаас мөнгө гаргаад захирал ингээд нийлээд ингээд төлөх хариуцлага өдөр өдөр өөрсдөөлөө төвчөөс. Ажил дээр ч амар хариуцлагатай ажил хийсэн. Зүг зүг айл ямиг айл алах эвдлэхгүй байх юм байна. Ягаад гэвэл юм эвдэрсэн тохиолдолд та нар хуваач төлөх юм шүү, тэ. Тэгэхээр бас танаа захирчин бас ер нь жоохон онцгүй юм байна. Ер нь гоо яхаа бид чиг 100% төлөөлөхгүй шүү, тэ. Энд чи нэг бидрээс нэг 20% гадаг ч юм уу, захирал 80% ч юм уу, тэ. Эсвэл бол бүр амар хэцүү байх юм бол захирал 100% төлдөг ч юм уу. Захир захирлаасаа л хүнээсээ шалгаад тэгэл тэ. Ядарч байна уу? Гайгүй бас ямар хүний өмнөөс ажиллаж байгаа шүү дээ. Өөр амьдралын хөдөл ажиллаж байгаа. Гайгүй шүү дээ. Дуртай гэж бодож ажиллах юм бол ямар ч ажил гайгүй санагдаж шүү дээ. Хэцүү гэдэг юм бол тэгэл ямар ч ажил хэцүү шүү дээ. Юу бол тэгж боддоо шүү дээ. Хүмүүс хүн ажил хийж байхдаа амар ядардаг, стресстэй байх гэхдээ өөр өөр нь тийм биш юм шиг үнэ. Тийм манай цуг ажиллаж байгаа хүмүүс бид нэг амар хамгийн гол нь хамт олон амар би юм дээ таарах хэвэл та. Таахгүй хүмүүстэй ажиллана гэдэг чинь маш хэцүү шээ. Стресст нь ажиллаа хийж байхдаа дотор нь тэр хүнд харьцсан хэцүү хэцүү те. Байнга ажиллах учраас. Манай багийн хүмүүс чинь амар тийм бие биендээ амар тийм. Бие биенээ ойлгодог тийм хүмүүс байгаа болохоор нэг тийм стресс хэрс байдаг шүү дээ. Чанд айл хөдлөгдөг ажил нь гоё юу? DJ хийх нь гоё юу? Аа. DJ-гээр цалин өгөөл өндөр цалинтай ажиллавал мэдээж DJ сонгох шүү дээ те. Хүн бас ингэж ядарч ажиллахыг ямар ч юм хүсэхгүй л баг. Дуртай зүйлээр л мөнгө олохыг хүсэн шүү дээ те. Тэг миний бодлоор л тийм зүйл удахгүй ирэх бахаа л гэж бодоод тэгээ өөрийгөө бэлдээл аюу олон жил бэлдсэн тэгэл тууштай яваад явж л байсан тэгэл тэгэл болох л байл гэж бодсон шүү дээ. Яг би яг 8 жилийн мөрөж байгаа юм яг ийм болондоо гэл намайг хүмүүс амуулдаг байсан. Тэгээ яг хүн яг шаранда ч юм уу те хүн яг ингэж сайжирддаг юм шиг гоо. Гэтэ аюу урт хугацаанд ясан мэлхий шиг л яваад байсан удаан. Тэгсэн мөртлөө яг одоо харахаар аюу олон зүйлийг сурсан байгаа юм. За тэгэхээр одоогийн байдлаар цаг 11 цаг 10 минут болж байна. Манайхан ер нь бол ачаагаа бүгдийг нь гаргаад дуусгачлаа. Нэг жоохон л юм үлдсэн байгаа. Ардлын 5 тооны машин бол дүүрсэн. Энэнгээр нэг юм жоохон ачаа. Тэгээд одоо
порт руу очиад дуусгах байна. 11 10 гэдэг чинь 11 30 гэдэг юм бид нар хөдлөх юм шиг байна. Тэж янаса ядарч ийн гайгүй. Гайгүй. Залбатын ирц болох гайгүй л шүү дээ. Ог нь бол залбатыг ажиллуулахгүй зүгээр бичлэг хийлгүүлэх гэж ирсэн юм биш. Намайг одоо лефтэнд явуулаад юм уу болгоод ажил хийлгүүлээд тах юм. Өнөөдөр миний өдрийн цалин өгөх юм уу? Би одоо юу гэж бодож байна? Залбатыг нэг тэг өөрийг нь бас тий бас ажиллаулыг ч удаа мэдрүүлж байгаа хэрэг бас өөрөө. Хөөе. Зүгээр гараа. За тэгэхээр манайхан одоо айл аччихад хөдөлж байна. 7.5 тонн. А ер нь бас хасныг бодвол гайгүй ачаатай айл байна. Одоо цаг 11:30 болж байна. Яг 11:30-ийг хөдлөн гэсэн 11:30-та хөдлөж байна. Одоо бид хэд айл дээрээ очиод машина тавьчаад хоолндоо орцгоно. Тэг хоолндоо орцоод ачаага буцаагаа өгсүүлж эхлэндээ. Одоо манай хэд хоолндоо явж байна. Манайха хоолоо идчихэд өгсүүлж эхлэнэ. Би одоо тэгээд хамт хоол идэж таарах юм шиг байна. Би хамт хоол идвэл зүгээр юм уу? Зүгээр үү? Хоолны мөнгө гарлаагээ захирч уурлах юм шивс тээ. Аа, насагаас насах шиг үү? За. Ахаасаа лефтер буугаад болгоод ядарв уу? Гайгүй. Тэжгүй. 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 За, за, за. Хүүтэн багт ер нь доороогоо хүмүүс л ер нь жоох ядартай. Ямар бол идмээр вэ? Кимчи чигээ. Аа. Кимчи чигээ юм уу? Чаяг идмээр вэ? Кимчи чигээ чаяг гэж баян л иддэг шүү дээ. Өөдөхгүй юм уу? Өдөр алга иддэг хоол юм чинь байна. Маань идэ. Аа. Махтай шилтэй бол идэж хүчтэй байж лээ шүү дээ. Тийм үстэй. За, тийжгийн хилээсэн кимчи чигээ амттай байна уу? Оо, номын маш. Юу гэдэг нэ амттай нэг юм. Номын маш. Номын маш. За, за, за. Сайхан уулаа гэж дээ. Оо, за, за. За, бид ч сайхан амттай кимчи чигээ идчихэд хоолны хагацаас гарч иж гэнэ. Одоо очиж ачаагаа өгсүүлэн дээ. Гой амттай кимчи чигээ авч гсэн манаа баригадийнхэн да баярлаа. Бичлэг хийсэн биш. Жохон тусалж өгсөн нэртэй гой хоол идчихлээ би. Өөр ер нь хоолны тэглэн байхгүй бол жохон таргалаад байгаа биш үү? Оо, ер нь өвөлтэй жохон таргалдсан шүү дээ хүн. Хүн төрөлхтөө өөрсдөө. За, тэгэхээр таргалж байгаа хүмүүс бол нэг таргалж байгаадаа санаа зовх шаардлагагүй байна. Өвөл угаасаа хүн таргалт юм байна. Тийм учраас таргалаад байвал нэг санаа зовох шаардлагагүй юм байна шүү манайхаа. За, манай DJ гоё өөрийнхөө өдрийн цалингаас бидэрт гоё копи авч өгсөн гэж н авч өгөх юм уу? Болно шүү дээ. Дэлгүүр тэнд шууд явуулах уу? Тэгээд. За, яв яв хэлээд. Халуун копи шүү. Халуун. Хүн нарих уу? Хүн нарих уу? Тавгсан тавгсан. За, кофе мөгжө. За, за. Тэж үтер. Кофе авч өгнө гэдэг дэлгүүр орж. Зүгээр үү дээ. Найз нь авч өгөх юм уу? Оо, зүгээр зүгээр. Найз нь авах зүгээр. За, баярлалаа. Стах баярлалаа. Би хамгийн үнтэйгээс нууж олно зү. Тий, залбаа тэгээр орж байгаа болохоор үнтэйгээс нь авч өгье. За, баярлалаа. Ясаа ёо. За, манай DJ гоё бидэрт халуун кофе авч өгч дээ. Нийт 10,000 вон болж байна. 10,000 вон болчлаа ш, зүгээр юм уу DJ? Зүгээр шүү дээ. Өөрийнхөө хамт олонд авч өгч байгаа. За, одоо бид нар сайхан DJ-ийнхээ авч гисэн халуун кофег уугаад бүгдээрээ сайхан ажилдаа орцголоо. Тэгээд залбоот хий орж агаад найзуудаа бас нэг цагийн өмнө гисэн ирт тар гэд пичгэн тал сайхан туслаад ураад тастаад үгүй.
За тэгэхээр ачаануудаас нэлээд айл руу оруулчлаа. Тэгээ бас яг нэг айл дотроо бас хамаагүй бичлэг хийгээд явж болохгүй байна. Ягаад гэхээр бас айлгийн эзэн дургуутч магадгүйгээд бас гэрийн хамаагүй бичлэгийн тэр хийгээ яваад байвал бас дургуйж магадгүй. За тэгээд ер нь жижиг машина гараа юм 1 тонн юмдалаа гаргаад дуусгцсан. Одоо 5 тонн ер нь бол нилийн гаргасан байна. Бас сайн өксүүлсэн байна. Дээр сайнч задлаж байна. Ер нь бол айл мэддэг ажил нэг иймэрхүүл явагддаг да. Тэгэл хоёр талдаа лефт тэгэл ингээл лефтэр зөөгөл. Одоо нэг энэ жоохон ачаа гаргахчул тэгээд өнөөдрийн ажил дуусна. Манай DJ доороос ганцаараас та сайн өксүүлж байна. Ахтаа хамт. Тэгээд дээр бид сая нилийн их юм задллаа. Тэгээд тийм одоогийн байдлаар эвдрээгүй нэг ч юм эвдрээгүй байна. Ер нь айл юм эвдрэхгүй байна гэдэг нь хамгийн чухал. Айл юм эвдэрчих юм бол тэгээд энэ нүүлгэлтийнхаа мөнгийг авч чадахгүй. Тэгээд ер нь багийн ахлагч хамаг бурууд нь болдог болохоор багийн ахлагч гэсэн жоохон стресст нь тэгэнгүүт доор нөгөө хүмүүс нь бас айгүй хэцүү болно. Тиймээс DJ-ийн хэлдэг бас үнэн. Гой таваараа бас айл юм эвдэлчихгүй хэрэг болгоомжтой их бас хамгийн чухал гэдэг. Өнөөдөр нүүдгэлтийн минь ажил ерөнхийдөө 80% доо орсон байна. 20% хийгээл дууслаа. Энэ арт харагдж байгаа жоохон ачааг нь өсүүлж өгөөд сайхан нэмэгцгцтэй гэрт нь оруулчаад ер нь дуусгах гэж байна. Жоохон өсүүлчихлээ одоо. Дээр гараад найзтайгаас жоохон туслаад ураа тастаад үгий. Капчагийн нэг янтанач нөө. Нан аму майдо хэл суга опсачи. 첫눈에 반한다는 이야기가 널 보는 순간 이해가 됐어 매번 야야야야야 불러 널 야야야야 내 맘을 고백하려고 타이밍만 보는 나 그런 나를 넌 보며 왜 그러냐고 묻네 너 때문에 자, 들 비트 задлж байгаад одоо нэг жоохон амрах гэж байна. Бас амрахгүй болохгүй. Та ер нь дуусчихин дөө. Ер нь ийм хачаа үлдлээ. Энийг өксүүлээд тэгээд айл ингэрийг гоё цэвэрлээд юмнуудыг гоё байрлуулад гэх юм бол тэгээд ерөөхдөө ажил дууслаа. Манайх ер нь ямар өөхгүй амрахгүй. Ажиллаж байгааг таа бүхэн сайн анзаарсан баг. Тийж доор гайгүй юу? Даар чинь ядарч байна. Юу юу дараа болчлаа шүү дээ түрүүсээ. Тийм. Хурдан хөдлөө дөө. Тий. Хурдан хөдлөө тэгэл. Тэр нэг ажил дуусгадаг чинь. Одоо энийг өсүүлэл ер нь да ажил дууслаа тэгээд. Сэтгэл ямар вэ? Тэгээд ямар ч зэн айл юм эвдрээгүй байхад дуусч яхад хамгийн сэтгэл тайван байдаг шүү дээ. Чиний ажил дуустааг байгаа тийм үүсээ. Тий. Ажил айл юм эвдлчихгүй ампан руу орсон үедээ хэрэлдэж болохгүй. Тий шүү дээ. Тэгэхээр өнөөдөр ажил дууссан. Өнөөдөр хоёлоо өдрийн цалин ер нь хэдийг авдаг вэ? Тэрийг хэлэхгүй юу? Өдрийн цалин тэгэл 130 штэ.
Илдан тэгээд 130 мөн тий. Тий, 330 мөнгө байна. Тэгээд яг илүү мөнгө зүг нэг тий. Байрны зас гарын мөнгө бид нар сайн ажиллаа гэдэг өгдөг ч юм уу тий. Тэрийг бид нар бас хувааж авах боломжтой. Тэрнээс бол яг л илдан 130 л та. За баг ахалж байгаа хүмүүс нь бас 10,000 20,000 илүү авдаг хөх тий. Машин унж байгаа унаагүй гэдгээр ашиглалаад ажил илүү их нэмж хийж байгаа учраас тэгж 10-аар илүү. Бид өнөөдөр ганцаар бараг уг нь 150,000 төгрөг авахар л ажил хийсэн дээ. Тэгэж бодохгүй бодчих л байна. Гэтэ өнөөдөр илдан аваад гэртээ арай сайхан мөнгөө шууд дансандаа их үү. Тий, өдөр болгон л банк руу гал хийдэж штэ. Банк руу гал 20 төлөөлал тий. Хэр их мөнгө хурааж байна? Тэрийг одоо тэнгэр мэдгэл баг та. За манай гамба өнөөдөр ер нь ажиллаад хэр ядруу гайгүй юу? Оо дажгүй байла өнөөдөр тийм ч их жим ачаа бараатай биш байла. Аха. Оо дандаа монголчууд ажилласан болоод сонирхолтой хурдан нэг ядарсан юм алга сайн ажиллалаа. Нэг гээхсээ хэдүүл 3 гээд дууслаа 2 цагийн дотор ер нь фижигнүүллээ те. Аа тийм фижигнүүлсэн тийм юм болдоо шүү. Бүгд монголчууд болохоор аха. Сайхан байла. За монголчуудаа хандаад нэг үг хэлээш. Юу ч хэлээр. Хүчтэй байгаарэ. Хүчтэй байгаарэ. За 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 за. За тэгэхээр одоо солонгост өдрийн 3 цаг 10 минут бол чинь бид нар 1 цаг гээд ажиллаа эхлүүлсэн. 2 цагийн дотор энийг хачааг бүгдийг өсгөөд амжуулчлаа. Тэгэхээр манай монголчууд ямар хурдан эмх цэгцтэй ер нь ухаантай ажилтгийг бас эндээс харж олно. Манай хэд одоо дээр цэвэрлэгээгээ хийгээд ер нь хийх юм а бүгдийг хийж дуусгачаад дуугаад ирэх баг. Тэгэхээр өнөөдрийн ажил маань ямар ч гэсэн дууслаа. Тэгээ сая гантлахтаа хамт ажилладаг залуучуудаа өнөөдөр бас хамт ажиллаад хамт бичлэг хийж үзлээ. Ер нь бол үнэхээр сэтгэлээрээ мундаг үнэхээр төлөв даруй сайн залуучууд энэ ажлыгч ямар сайн юм ба хэдийн бас найзуудаа бичлэгэнд минь оролцсон үнэхээр их баярлаж байна. Бичлэгийг зөвшөөрсөнд бас тэгээд хүн ер нь ажилласаа ядарч ажилласаа стресстгээс илүү хамт ажиллаж байгаа хүмүүсээс их стресстэй тий. Тэгэхэд гандлахын одоо Монгол team бол үнэхээр мундаг ажилтдаг сайн залуучууд байна. Бас та нарт ажлын өндөр амжилт хүсье. Болгоомжтой ажиллаарай. Хүссэн зорилготоо хүрээд их мөнгө хураагаараа гэж хэлмээр. Эсвэл гад төсөлд гадаад хөдөлмөр эхэлж байгаа хар бор ажил хийж байгаа монголчууд да юу гэж хэлмээр байна? DJ Наса сүүлийнхаа үгийг хэлээд хоёлаа нэвтрүүлгээ өндрлээ. Зөв зөв. Ер нь энд байгаа монголчууд те бас гадаад байгаа монголчууд бүгд адилхан ажил хийж байгаа хар ажил хүнд ажлыг ер нь гадаад хамгийн хүнд ажлыг бид нар хийж байгаа. Тэгээд бид нар бас ингээ өөрсдөө хайрлах хэрэгтэй. Өөрсдөө хайрлагдаг чинь бас бусдыг хайрлаж ажиллана гэсэн үг шүү дээ, тийм. Би бинийг хайрлаж ажиллаад тэгээд бас хамгийн гол нь тэр нуруу бас биений эрүүл мэндэ аягүй сайн хайрлаж ажиллаарай манайха болгоомжтой, тийм. Нэг захиж хэл мэлхэд нэг Иса сундаг юм шат гэдэг тийм садарэ, солонгосоор садарэ. Монголоор бол сундаг шат. Тэн дээр бас нэг 2 жил 3 жилийн юм бас нэг монгол цаад өнгөрчихсөн байхгүй юу? Тэгээд шатн дээрээ сунаад. Тэгээд шатн дээрээ сунаад. Тэгээд яагаад унжсэн юм бэ вэ? Нэг ажил сайн мэддэггүй ч юм уу те. Нэг хөрөгч гадарсан байсан. Тэгэнгүүт уян тэглэлтэд гацсан байсан. Садаардаа зогсон чи доор байгаа энэ доор байгаа садарыг ажилуулдаг ажил шин конох дарсан чи шууд унтсан байхгүй. Шууд автоматар доош болгочихж байгаа байхгүй. Тэнгүүт нөгөөт нь хөрөгчтэйгээ цуглуул залаа унаад өгчихж байгаа байхгүй. Тэгээд тийм тохиолдол өнгөрсөн юм уу? Тийм өнгөрсөн. Тэнгүүт ч одоо бол нэг ихэд 28-стай залуу байх хэвэл нас нь бол. Тэгээд тийм зөндөө болж исэн. Ихэд яг хаа бүгдийг яриад яг хаа тий. Тэгээд ийм манайх нь бас тэн дээр сайн анхаарал садаар дээр ачаатай боломжтой ачаад ганцаараа биш цуг ачлаа тий. Дандаа багаараа ажиллавал бас та бүхэн өөртөө ядрахгүй тий. Би ядрахгүй тий. Бүгд ядрахгүй хийн. Тэгээ өнөөдрийн нэвтрүүлэгт минь оролцсон насаа DJ насаа гамлахтаа маш их баярлаа. Цааш цаашдын ажил амьдрал хүссэн зорилгод нь өндөр амжилт хүсье. Их мөнгө хураагаад Монголдоо очиод их зүйл хийж бүтээгээрэй гэж хэлмээр байна. За тэгвэл бүгдээрээ залбаа тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Төөр. Бай. Ой, юу яах вэ? Бахарах тий, юу яах вэ? Цэцтэй юм багч. Яах юм бэ? Зүгээр яах вэ? Зүгээр та нар хоол авах. Зүгээр зүгээр. Яах юм бэ? Зүгээр бахарах. Яах юм бэ? Цэцтэй юм.